Хүүхдүүд ээ, найзуудаа, багчуудаа, Цуутын цагаагч үлгэрээс сэтгүүлсэн Эрх цагаан унага хүүхдийн дууг хэн сайн дуулах вэ уралдаанд наадам урьж байна. Уралдаанд 3-аас 13 насны хүүхдүүд та бүхэн гоцлол болон хамтлагийн төрлөөр оролцоорой. Хамгийн шилдэг оролцогч хүүхдүүд та нарыг Төрийн банкны 2 сая төгрөг хүртэлх шагналын сантай хүүхдийн хадгаламж, ТСО компани бүтээгдэхүүнүүдийн бүтэн жилийн хэрэглээ, үндэсний дуу бүжгийн эрдмийн чуулгын тусгай шагналууд хүлээж байна. Шалгаруулалт 2013 оны 11-р сарын 15, 16, 17-ны өдрүүдэд үндэсний дуу бүжгийн эрдмийн чуулгын алтан тайзнаа болж орон даяар цэнхэр дэлгэцээр сурталчлагдана. Ерөнхий зохион байгуулагч Үндэсний дуу бүжгийн эрдмийн чуулга NTV телевиз. Бүртгэл 2013 оны 11-р сарын 1-ээс 10-ны хооронд үндэсний дуу бүжгийн эрдмийн чуулгын байранд явагдана. Авьяаслаг багчууд та нар минь уралдаандаа идэвхтэй оролцож урлагийн тэнгэрт тодоос тод гялалзах бяцхан од болоорой.